нь хөлсгөнө. Педали зүг зөгстэй гүйцэтгэхэд тоглоч юм зүгээс чих болох хөлөө нарийн хямлж харагддаг. А хөлж хоёр нарийн их толготой ажиллаж, өнгө аялга бүтээж болдгийг суралцагчдад ойлгуулах, эзэмшүүлэх маш чухал сургалтыг багш нарийн судалгаатаар сурагч бүрийн бие махбод анир чадвар ерөнхий хөгжил тааруулан явуулах шаардлагатай байдаг. Энэ хэсэг талаар би сургалтын ихэвчлэн ашиглагддаг зохиолуудаар жишээ аван хэрхэн педаль эхлэн тавдах зохиолын утга санаа илэрхийлсэн тоглоод педалийн гүйцэтгэх өөрийн талаар харилцахыг зорьсон. За PS буюу аин педалийн тэмдэглэлнүүд байгаа. Энийг ихэнх нь өөр ууш талтай мэдж байгаа. Педалийг хожимдсан шууд гэж ангидаг хэмнэлтүүн дээр дурсан байгаа. Энэ жишээ бол хожимдсан педалийг анхлан суралцагч хүүхдэд хэрхэн сургах талаарх дасгал байгаа юм. 4-3 болон 4-4 хэмжээндээр хожигдсан медалийг хэрхэн авч сурах дасгалууд. Хожигдсан медалийг легато педальч гэж нэрлэдэг. Гармон солигдох бүрд педаль солон гişх нь хаш буюу нохор нот дуурах эрсдлийг багасгадаг. Энэ дасгалын дараа Гнесинагийн фа мажорын дон педальгүй тоглоход хоёр хоолой дуурдаг бол педальтай тоглоход дууралт нь аккордын хэлбэрээр дуурч сурагч гармоник сонсож гармоны өөрчлөлтийг сонсож сурдаг нэ. За. Гэх мэтчлэн одоо шууд педалийг хэрэглэх дасгалыг харуулъя. Шууд педалийг хэрэглэхэд хуруугаараа нам тоглох акшинд зэрэг педаль биш бөгөөд хуруугаар даралтнаас хөндөвөр ахгүй педалийг сулнаа. За энэ шууд педалийг хэрэглэх жишээ бол энэ. За шуу. Гэх мэдчлэн ер нь хажимдсан буюу зэрэг педалийн шууд сургалтын хэрхэн хэрэглэх байдаг жишээнүүд байгаа. Мөн олон хоолой полифон зохиолт зарим тохиолдолд педалийг хэрэглэдэг байсан байна. Энэ ямар үүрэгтэй гэхэлээ тасралтгүй дуурслыг хангахын тулд мөн давхар нотыг негата тоглох тохиолдолд педалийг илүү ашиглаж тасралт дуурлалтыг бий болгодог. Айчдын зохиолт болохоор зэрэг чирний эсвэлд бол гол төрөл бүрийн техник хөгжүүлэх зорилттой ажиг учраас педаль хэрэглэх он шаардлагагүй. Харин Ишкорн, Аренский, Мендельсон, Машковский нарын зохиол эцэг тоглох үед педалийг хэрэглэснээр хажим хаан Шопен, Лист, Рахманинов нарын том хэмжээний романтик эцүүдийг тоглох сайн бэлтгэл олддог. За дүгнэлтээ явчихом. За дүгнэлт педалийг хэзээ хэрхэн хэрэглэх яг та тэмдэглэгдсэн дүрм журм байдгүй ч гэсэн түүний гүйцэтгэх хөрөг хэрэглэх арга барил зорилго зэргийг сургалтаар тодорхойлж өгснөөр тухайн суралцагчийн чадвар мэдрэмжийг хөгжүүлэхэд чухал ачаал бүтэлтэй болох тухайн энгийн илтгэлийн ер нь агуулгын байлаа. Нөгөө талаар аливаа зохиолыг эхлэн сурахтаа педалгүйгээр таван сурах нь хамгийн зөв процедур юм аа. Энэ нь илүү цэвэр дууралт, хурагураа, легато тоглох чадвар, зохиолын амьсгал, фраз зэрэг бүтцийг зөв мэдрэмж суралцахад чухал ачаал бүтэлтэй байдаг. Хоёрдугаар педалийг зөв эзэмшнэ гэдэг нь маш сайн сонсож сурахаас эхэлдэг. Тухайн зохиолыг сайн сонсож мэдэрснээр педалийг хаана хэрхэн хэрэглэж болохыг илүү чадварлаг эзэмших байна. Ингэснээр суралцагч нь сонсож сурах хэвшилгээний юм байсаг педалийн тусламжтайгаар дууралтын үнэ бодлыг хувиргах мэдрэмжтэй болж байгаа юм аа. За тэгээд энэ суралцагч төрөх ор тоглоочдоос ижилхэн бүтээлийг янз бүрийн хөдөлгөөний зэмсэг, акустик орчин танхим тоглох нь педалийг хэрхэн зөв тохируулан ашиглах чадвартай байхаас ихэнх нь шалтгаалдаг. Энэ чадрын үндэс нь педаль хэрэглэх арга техникийг нарийн сайн судалж эзэмших багш болон сурагчийн хамтын ажиллагаа, байнгын дасгал сургалт дээр суурилсан байдаг. Эцэст нь үнэхээр төвлөрсөн хуучдын хувь педалийг зөв эзэмшин гэдэг нь өөрийн тоглолтыг уран сайхны зурглал, өнгө хөшөлгөөд гайхамшигтайгаар амлуулсан сонсогчдод таата мэдрэмжийг төрүүлэх онцгой чадрыг хөгжүүлэхтэй шууд хамгаалалтаа чадрын юм аа. За баярлалаа. Сонирхолтой зүйл байна. За баярлалаа. Цөөхөл хөгжмийн хэмжээ гэж мөнгө явах шиг үрийн Сузуки за харай намслаг арга барил.
өнөөдөр бид нар энэ 21-р зуун төрөлтийн өрийн заа хаалгын хувьд маш олон зуун жилийн төвөртэй эсвэл олон мундаг заа хаалгын багш методод мэднэ. Энэ 20-р зууны дунд үеэс нэг хүний нэр тодорч гарч ирсэн юм аа. Ялангуяа Япон, тэгээ Америк, Англи, тэгээ Европ орнууд. Тэр хүн бол хинбэ гэхээр Шинэчи Сузуки. Шинэчи Сузуки юугаараа энэ төлөв өөрийнхөө энэ метод болоод бусад хүмүүстээ гаргасан юм сургалтын аргачлал нь юуроо онцлог сонирхлыг татсан бэ гэхээр энэ хүний анхаасаа туулж ирсэн зам л өөр төрөй хийсэн ололт хүүхдийн сэтгэхүй болоод сургалтын аргачлалыг маш сонирхолтой байдлаар дэвшүүлж гаргаад тэрийгэ дэлхийн нийтэд таниулж сургалтанд ашигласан юм байна юм аа. За Шинэчи Сузуки бол өөрөө Японы Нагоя 1898 онд төрсөн. Тэр бол Японы нэгэн том өцөө хөгжим үйлдвэрлэгчийн аавын гэрт төрсөн. Тэгээд бага наснаасаа эхлээд өөрөө аавынхаа үйлдвэр дээр ажилладаг байсан. Тэгээд нэг сонирхолтой зүйл болохоор тэр хизээч яг тийм системтэй хөгжмийн сургалтыг авч байгаагүй. Хамгийн анхны өөрийнх нь инспирац гэдэг үү тийм одоо хөгжим тоглох сэдвийг хин үсгэсэн байгаад Миша Эльман гэж Украиний алдартаа хэлж ярьсан. Тэр өтүүний тоглоос Ави Мариягад цохолыг сонсоод тэгээд тэр бол хийх хөгжмийг өөрөө тоглоё гэж шийдээд ингээд өөр хараа суралцаж эхэлж байсан. Ингээд 22 насндаа Сузуки Герман орнд зарсан байдаг. Герман орнд очоод Карл Клингер гэж хөгжмийн зохиолч багш хийлж хүмүүс очиж түүний сургалт авсан байгаа. Ингээд тухайн үед тэр цаг үеийн алдартай уран бүтээлчтэй хүн бол татсан. Тэгээ Вальтрад Пренж гэж их нэртэй дуучин их нэртэй байсан. Түүний цаг үе яг суралцж байсан цаг үе бол дэлхийн 2-р дайны өмнөх буюу дараа үе. Тэгээд Сузукид ямар бодол төрсөн бэ гэхээр ерөөсөл хөгжмийг хөгжмөөр дамжуулаад хөгжим бол хэл яриа болоод тий илэрхийлэх бусад зүйлээс хамгийн өндөр цараатай тий хүрээтэй. Тийм учраас хөгжмөөр дамжуулж хүүхдүүдийг яаж би хамгийн сайхан хүнийг хайрладаг тий сайн хүмүүсийг бүтээх вэ гэсэн гол санаа байсан. Миний хөгжим зааж байгаа энэ зүйл бол зөвхөн хөгжим тоглохтой биш юм аа. Сайхан сэтгэлтэй хүнийг хайрладаг сайн хүнийг бүтээх төлөө гэсэн санаа байсан. Бас нэг онцлог шинж нь бол юу байсан бэ гэхээр бага насны маш нэгэн бага насны Сузуки методын хамгийн эхлэх түвшний шатны бол гуртал 3 настай хүүхдэд зэрэгдэг. Сузуки бол амьдралаасаа маш их ажиглалтууд хийсэн байдаг. Юу вэ гэхээр Германд очоод герман хүүхдүүдийг хэл яаж сурч байгаа. Дүнш төрөнгөдөө өөрийн мэдлэгөө яг тэр сонсох талаасаа авч хэлийг яаж хутгаж сурч байгаа. Япон хүүхдэд хэлийг яаж сурч байгаа харин энэ дээр хүн энэ сонсох тэгээд дадлагчих тэгээ ойлгох яг энэ дамжуулаар хэлийг ингэж сурч байгаа хөгжим бол энэс ч илүү хүнд өөр ойрхон тусах хэвээр гэсэн үзэл баримтлыг амьдралынхаа үзлэг болгосон. Ингээд Сузуки методын гол онцлог нь яг энэ дээр үн дээр суурилсан байдаг. Энэ бол сонсох тэгээ урам зориг авах хүсэл тэмүүлэлтэй болох. Тэгээд давтамж давтамжаар өөрийн одоо тийм мэдлгүйгээр суулгах гэж би бол ойлгодог. Тэгээд step by step гэж хэлж байгаа нь одоо шат шатаар маш зөв дадлаар энэ сургалтыг явуулах. За тэгээд Сузуки методын энэ сургалт нь Японд бол дайны дараа 1928 онд эхнэртэйгээ хурж ирээд Мацумотод сургууль эхлүүлсэн байдаг. Эхлүүлсэн сургуулиас нь багш нар ирж суралцаад даруй их өргөцсөн байдаг. Сузукигийн методи. Тэгээд